За тэгэхээр юуны бас яг тун удахгүй болох ч байгаа энэ хүү формын талаар товч мэдээллийг өгөхгүй яг зорилго чиглэл нь юун чиглэж байгаа юм бол гарах зорилготой дүр дүн бас ямар хүлээлттэй байна. За манай Golden Week Mongolia Business Expo маань ер нь бол 5 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За анх нь бол бид нар энэ хоёр орны худалдааны эргэлтийг дэмжих, хөрөнгө оруулалтыг одоо бас нэмэгдүүлэх ийм чиглэлтэй, ийм зорилготойгоор зохион байгуулж ирсэн. За түүнээс гадна бас Монголд одоо Японтой холбоотой бизнес эрхэлдэг хүмүүсийн одоо Япон бизнес community гэдэг зүйлээ илүү анхаарч тэдний хоорондын нэтворкийг одоо тогтмол болгох ийм зорилготойгоор зохион байгуулдаг гэсэн үг. Тэгэхээр бас энэ удаагийн зохион байгуулж байгаа арга хэмжээний гол онцлог бөгөөд яг зорилттой үр дүн юу гаргахаар хүлээгдэж байгаа бол. За бидний хувьд бол ер нь бол яг Монголд Японоос импортын бараа эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд мөн одоо Монголын дотоодын үйлдвэрлэлүүд ордог. Тэгээ хоёр орны энэ бизнес одоо харилцааг илүү хөгжүүлэх ийм зорилготой. Нэгдүгээрт хоёрдугаарт одоо мэдээж яг Монгол бол импортын бараанаас нэлээд хамааралтай эдийн засгт орон. Тэр утгаараа бид нар бол нэгэнт одоо хэрэглэгчд маань импортын бараа хэрэглэж байгаа илүү чанартай, илүү одоо хэрэглэгчдэд ээлтэй тийм бүтээгдэхүүнийг бас хэрэглэдэг байгаасай гэж хэрэглэгчдийнхаа зүгээс бол тийм өнцгөр харж байгаа. Тэгэхээр Японы хувьд бол Монгол улсын бас 3 дахь чөршийн бодлого дээр бол чухал байр суурь эзэлдэг стратегийн түн шорон гэж явдаг шүү дээ. Тэгэхээр энэ хоёр улсын хооронд яг одоогийн байдлаар ер нь худалдааны тэнцэл ямар дүнтэй явж байгаа бол ер нь ойрын бас ирээдүйд энэ хэр зэрэг өсөн нэмэгдэх боломж байна. Тэнцэл талаас харах юм бол бид нар ч хамгийн харваараа үзүүлэлт гэдэг шиг л байгаа. Ер нь бол худалдааны тэнцэл бол бараг 25-ыг харьцах нэг хэмжээтэй. Яг нийт эргэлтийн хэмжээ бол 1.2 тэрбум долларт хүрсэн. Тийм боловч одоо Японоос импортын хэмжээ нь бол илүү давмгай байдаг гэсэн. Бид бүхний ундаг машинаас л эхлүүлнэ л дээ. Бас хэрэглэж чиглэн бараг автомашин ер нь орж ирж байгаа төр зүрхтэй байна. Тий, дийлэнх нь одоо автомашин. Улаанбаатарт явж байгаа 4 машин тутмын нэг нь 3 л одоо Япон машин байгаа бах. Тэгэхээр энэ зөвхөн Улаанбаатар хавш Монгол оронд ер нь бол Япон автомашин шинэ хуучин гэлтгүү те. Энэ бол автомашины хэрэглэгчдийн зах зээл дээр бол хамгийн одоо түгээмэл худалдаа авалтан тэр байгаа. Тэгэхээр энэ өөрөө буцаагаад хоёр орны худалдаа дээр импортыг бол маш давуу байдалтайгаар Япон эзэлж чадах. Манай талаас бол харгал хасах үзүүлэлттэй л гэсэн. Түрүүний таны бас онцолж байгаа мэдээлэл хэлж байгаа задлмаар санагдаж байна. Тэнцэл дээр харьцсангуу бид нар их жоохон харилцаа адилгүй байна гэж тий. Тэгэхээр яг тэр 25-ыг харьцах нэг дээр тухайлбал учир шалтгаан яг юунд байгаад байгаа юм бол нөгөөдгөөс Монголоос илүү Япон руу голчлон ямар бүтээгдэхүүн бид нар экспортлж байгаа. За манайх ер нь бол 2015 оны сүүлээр маш олон жил ярилцсны эцэст Японтой анх удаа эдийн засгийн түвшинлийн хэлэлцээр гэж байгуулсан. Тэгээ энэ хэлэлцээрийг анх байгуулж байхад бол 20 орны худалдааны эргэлт бол 300 сая долларт хүрдэг байсан. За манайхаас бараг тэрний 25 сая нэмчлүү байдаг баха. Гэтэл өнөөдөр бол 1.2 сая доллар тэрбум доллар болоод за бараг 4 дахин өссөн байна. Нэг талаараас хэрэг 2 орны эдийн засгийн түвшинлийн хэлэлцээр гэдэг чинь одоо нөө дотор тарифын юм дээр л одоо бид нар хоёр талдаа хөнгөлөлт үзүүлж байгаа гэсэн үг л дээ. Тэгэнгүүт Япон талаас орж ирж байгаа импортын хэмжээнд бол манайх бол яалтч одоо автомашин гэх мэт. Ер нь бол голлох автомашиныг одоо Японоос оруулж ирж байна. Нөгөө талаар манай гарч байгаа бүтээгдэхүүн гэх юм бол за эрс соёлын чиглэлийн бүтээгдэхүүнтэй түүхий дийлбэрээр гарч байна. Нөгөө талаар бас манай ноолоор ноос ноолоор бүтээгдэхүүн гарч байгаа. Тэгэхээр ер нь бол манайхаас гарч байгаа бүтээгдэхүүн яг эдийн засгийн түвшлийн хэлэлцээр дээр бол нийтдээ 9700 нэр төрлийн бүтээгдэхүүн байдаг. Гэтэл бол бид тэр хэмжээнд хүрч гаргаж чаддгүй л гэсэн үг. Энэ бол мэдээж олон зүйлээс хамаарч байгаа. Бүрэн ашиглаж чадахгүй байна. Тэг бүрэн ашиглаж чадахгүй байна гэсэн үг. Манай үйлдвэрлэлийн хэмжээч нөлөөлж байгаа, үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний төрөл зүйл нөлөөлж байгаа. Нэгдүгürt хоёрдугаар тэр гаргаж байгаа бүтээгдэхүүн маань 70%-аас 75% нь дотоодын түүхий дээр бүтсэн байх хэрэгтэй байна. Тэгэхээр манайх одоо ийм нэг бичаг гаргалаа гэхэл довчин, дотор нь ч гэдэг юм уу те. Тэр нь өөр улсаас хятадас ч юм уу импортлчих юм бол тэр нөгөө 75% хангах болох юм бол энэ бүтээгдэхүүн Монголын дотоод үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн гэж үздэг байл гэсэн үг. Тэр иймэрхүү одоо тавьж байгаа критериуд, шаардлагууд байдаг. Тэрийг нь хангах бүтээгдэхүүн маань л экспортод гараад байгаа. Тэгэхдээ энээс үл хамааран уг нь бол бид нар дотоодоо үйлдвэрсэн бүтээгдэхүүний заавал тэр тарифын хөнгөлөлт гэлтгүүгээр зүгээр энгийн тарифаар нь мэдээж гарах боломж байдаг гэсэн үг.
нөгөөдгөр ООДА буюу бас аль биесийн хөгжлийн тусламж гэдэг нэг ойлголт Японы засгийн газарт байдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ тал дээр ингээд аваад үзэхээр Монгол ер нь яг Японы тухайд бол Монгол үүнийг хэрхэн ер нь ашиглуулдаг юм бол ер нь бас бид ч одоо сүүлийн 30 гаруй жил Японоос тасралтгүй тусламж авч байгаа шүү. Тэгэлгүй яг хөө энэ дээр бол бид нар анаад бол одоо 3 дахь хөршийн бодлого гэдэг утгаар бол хамгийн ойр байгаа орн бол Япон улс. 1972 онд анх дипломат харилцаа тогтоож байсан. Өнөөдөр бол 54 жил яваа болж байна. Энэ жил тэгээд 91 онд Монгол улс өөрчлөлт шинжилтийн энэ одоо ихэлслээ шүү дээ, тийм ээ, арчлал. Тэгээ энэс ахуулаад Япон улс бол тусламжийн гараа Монгол улсаас сонгож эхэлсэн. 90-ад онд бол одоо манайх дулаан цахилгаан станц, хөдөө орон нутагт одоо дизель станцууд гэх мэт төв цахилгаан дулаан зогсох хэмжээнд л байлаа. Үүнээс ахуулаад ODA буюу Японы засгийн газрын буцалтгүй тусламжаар өнөөдрийг хүртэл 30 гаруй жилийн хугацаанд 3.3 тэрбум долларын одоо буцалтгүй тусламж үзүүлсэн гэсэн. За ийм хэмжээний өөр тусалцаа үзүүлсэн улс бол дэлхийд дээр өөр байхгүй мэдээж. Тэгэхээр энэ үл яг хоо засгийн газрын хоорондын ийм буцалтгүй тусламжууд бол явлаа. Одоо дээр нь нэг хөнгөлөлтөд зээлүүд бас явж байгаа. Тэр нь жишээ нь хөшгийн хөндийн одоо нисэх хосны буудаас ахуулаад ийм олон зээл явж байгаа. Бид бүхний одоо тусламжаар барьсан гэх юм бол хамгийн сайн мэддэг нь нарны зам. Маш олон одоо сургуулиуд байдаг гэх мэт. Тэгэхээр энэ бол Япон улс ингээд төр засгийн хэмжээнд бол маш өндөр түвшний юм харилцаатай байгаа. Монгол Японы эмнэлэг бас бай тийм. Тэр эмнэлэг бол одоо бидний одоо нэг баг бенчмарк болсон эмнэлэг болж байна. Тэгэлгүй яах вэ тийм. Маш одоо чухал хэрэгцээг хангаж байна шүү дээ. Гэх мэт юм. Тэгэхээр бас ер нь хөрөнгө оруулалтын талаас нь ер нь аваад үзвэл Япон улс тухайлбал Монгол улсад яг аль салбарт төлөхөө хөрөнгө оруулалтыг хийж байгаа бол нөгөөдгөр яг өнөөдрийн байдлаар оролцсон нийт хөрөнгө оруулалтын хэмжээ ер нь хэдийн хэмжээтэй вэ? За хөрөнгө оруулалтын хэмжээ бол яг уу айхтар их биш. Тэгэхдээ ингээд юугаар нь салгаад аваад үзсэн. За барилга угсралтаар байна. Саяхан одоо хамгийн сүүлийн жишээ их юм бол даатгал байна. Даатгалын салбарт бид нар өмнө бол одоо Оросын нэг хөрөнгө оруулалт бол байлаа. Тэгтэл одоо Японы даатгалын компани, Японы хөрөнгө оруулалтад даатгалын компани Монгол бий болж байна. За энэ бол одоо цаашид даатгалын зах зээл дээр ч гэсэн ер нь энэ санхүүгийн үйлчлэгийн зах зээл дээр бас хэрэг болох байх гэж бодож байгаа. Мэдээж банк ус энэ санхүүгийн энэ үйлчлэгийн дээр бас нэлээд байдаг. Бид бүхний сайн мэддэг Invescore, Lendman гэх мэт. Эдгээр маань бол бүгд одоо Японы талаас хөрөнгө оруулалттай байгаа. Тэгэхээр бол хөрөнгө оруулалтын хэмжээ бол сүүлийн үед харьцангуй бас ийм төрөлжиж өгж байна. Тэгээ худалдааны чиглэлээр бас худалдааны чиглэлийн ийм компаниуд бол бас нэлээд бас бий болж байна. Хоёр орны хоорондын ер нь аль жуулчлалын харилцаа хэр зэрэг хөгжиж байгаа бол тухайлбал яг Японоос Монголыг зорих урсгал сүүлийн жилүүдэд ямар шүү төлөв байдалтай байна? За аль жуулчлалын чиглэлээр гэвэл бид нар одоо зөвхөн нислэгийнхаа тоог харахад л одоо маш их нэмэгдэж байна л да. Өмнө нь бол манай нислэгийн тоо чинь 7 хоногт 2-оос 3 удаа байлаа. Гэтэл одоо Япон Монголын хооронд шууд нислэг хийж байгаа 3 одоо компани байна. Үүнд бол одоо Miat Mongolia Air Mongolia дээр нь United Airlines ороод ирсэн байгаа. Тэгтэл манай Хүннүү Air ч гэх юм те ийм чартер нислэгүүд, ийм захиалгад нислэгүүд бол хийж байна. Тэгэхээр одоо бид нар бол ингээд зуны нислэгүүдийг ингээд хараад үзэх юм бол өдөртөө 3-аас 4 нислэгтэй үйч байна. Тэгэхээр энэ хэмжээгээр одоо Монгол Японы хооронд аялал жуулчлалын урсгал бол нэмэгдсэн гэсэн үг. Монголчууд бол маш ихээр явж байгаа. Японочдын хэмжээ ч гэсэн нэмэгдэж байгаа. Гэтэ бид нар Японочдын хэмжээ нэмэгдэж байгаа ч гэсэн одоогоор 50,000-ад хүрээгүй л. Тэгэхээр энэ жил одоо бид бүхний одоо Монголын нийт аялал жуулчлалын тоогоо 1 сая төгрөг хийх юм бол энэ хэрээр Япон талын жуулчдыг гэсэн юм шаардлага байдаг л гэсэн. Ялангуяа сүүлийн 2 жилийн хугацаанд бас Монголын аялал жуулчлалын салбар бол нэлээд бүүн болж өсөж байгаа гэх юм уу байгаа шүү дээ. Тэгэхээр тэн дотор яг задлаад аваад зэрэг Японы бол харьцангуй ер нь бас тийм өндөр хөв эзэлж чадахгүй байна. Бидэд зүгээр аялал жуулчлалаар ярих юм бол хамгийн түрүүнд Хятад, Орос, тэгээд гуравт нь Солонгос, тэгээд дөрөвт нь Япон орчиж. Ер нь бол яг Монгол улс бол 1 сая жуулч аавна гэж байгаа ч гэсэн тэрэндээ хүрч чадахгүй л байгаа юм. Бидний хувьд бол яг энэ бол хангалттай тоо биш л дээ. Нөөц олцооны хувьд бол тэр байх боломжтой гэсэн. Нөгөөдөр FTA буюу яг Монгол-Японы чөлөөт худалдааны хэлэлцээрийг байгуулах боломж ер нь хэр байгаа бол цаашид яг энэ тал дээр саад бэрхшээл сорилтууд юу вэ?
FTA гэхээс илүүгээр бид нар эдийн засгийн түвшлийн хэлэлцээрээ л уг нь сайн ашиглаж байгаа. Бүрэн дүүрэн. Энэ дээр мэдээж нөгөө нэг дараагийн одоо хоёр талаасаа ярилцаад нөгөө болж байгаа зүйлээ яриад болохгүй байгаа зүйлээ сайжруулах тал дээр л ажиллана л гэсэн үг. Тэгээ энэ чинь нөгөө 10 жилээр аваа явдаг. Одоо уг нь бол ярилцах үе нэрчээл байгаа. Тэр Монголын гадаад харилцааны яам, эдийн засгийн хөгжлийн яам те. Дээр нь бас мэдээж худалдаа ажилтны танхимч гэм те. Тэгээ хувийн хвшлүүд оролцсон, санаа оноогоо нэгтгэсэн ийм саналуудаа боловсруулад цаашаа өгж явах хэрэгтэй л гэсэн үг. Тэгээ төгсөлд бас яг удахгүй болгож байгаа Golden Week-ийн тухайд хичнээн аж ахуйн нэгж байгууллагууд Монголоос бол Японоос оролцох бол яг хэднээс хэдний өдрүүдийн За бид хэдийн хувьд бол зөвхөн Монгол Японы гэдгээр ингээд зохион байгуулдаг учраас аж ахуйн нэгжийн тоо бол тийм олон бол биш. Гэхдээ 50 гаруй аж ахуйн нэгж оролцсон. Японы талаас бас соёлын чиглэлийн хүмүүс ирнэ. Японы өв тээгчид буюу одоо Японы цайны ёстол те энэ нөгөө ер нь нэг сүнслэг гэх юм уу те Японы яг нэг тийм энэ л Япон шүү гэдэг тэр зүйлийг соёлын солилцоо бол талдаа нэлээд тэр зүйлийг өв тээдэг хүмүүс нь ирнэ. Одоо сумо гэж ярихад те сумо ч нь одоо Японы үндэсний спорт гэдгээр явдаг Монголын үндэс хөх талхан. Гэтэл энийг одоо авч явж байгаа зарж байгаа бид нар бол Монголд өв тээгчид гэж хэлж байгаа шүү дээ те. Яг үндэсний спортод агнадаг тийм юуныхын төлөөлөл эдрийг үзүүлэх барилдаа хийдэг ч юм уу. Иймэрхүү одоо зөвхөн бизнес худалдаа те ийм талаасаа гадна бас ийм соёлын арга хэмжээнүүд нэгтгэсэн ийм цогц ивент л болдгоор онцлогтой гэсэн үг. За танд хүрэлцэн ярилцсанд баярлалаа. Бид Монгол Японы бизнесийн орчны талаар Монгол дахь Японы худалдааны танхимын ерөнхийлөгч Мөнх Туг Хэрхэмтэй ярилцлаа.